Зяасан байцгаана уу та бүхэндээ энэ өрөө мэндийг хүргэе. Анел таарагийн маань энэ удаагийн хөзөр дэлгэл эхлэхэд бэлэн боллоо. За энэ өдөр хэдүүлээ одоо дараа 7 хоногт ямар хуу байх уу, гол юу болох уу, ямар хуу үйл явдал болох уу, юун дээр анхаарах уу тэгээ нэмээд одоо таны энерги чинь ямар хуу байна бас тэр талаар одоо үзэх боллоо. За юу яаж байна? 11 сар дунаа гарлаа, хайлуулж дуусаа тий. Одоо миний Монголын ард түмэн цааснаас орно гэж юм дурлаан хувцлаараа давхар бие бодоорой. Юу яагаар давхар усны ийм эрүүл мэнд болон сэтгэл зүй байлгалыг анхаарцгаая. Хэдүүлээ би хүмүүсийг маш их хардаг хэрнээ өөрсдөө би их тийм хаяад байна. За яа. За тэг одоо 3 өдөр байна. 6 саваа, 1 аяг, тэгээд хатан ээж. За энэ 3 хөзрийн аль нь нүдэнд тусчин тэр өдрийг сонгоорой. За 3 2 1 сонгосон гэж найдаж байна. Эхний хөзрөө дэлгэцгээе. За эхний хөзөр маань 6 саваа. За хөзрийг ажиглавал нэгэн залуу одоо баатарээр 6 одоо юу орчихсан, үнийг саваа бэрчихсэн. Цаана ингээд 5 хүн дайраад яа ихсэн байдалтай байна. За юу гэсэн үг гэхээр дараа 7 хоногны хувьд бол энэ бол амжилтын хөзөр. Одоо өмнөх 5 саваа нь бол одоо ингээд зодолтой нүдэлтэд цусчтай хутгалаа тий. Нэлээ юм болж нэг юм амжилтанд хүрлээ, үр дүнгээ харлаа гэдэг нь одоо 6 сав байт юм аа. Тэгэхээр таны хувьд бол энэ 7 хоногт ер нь ямарваа нэг зүйл хийх одоо юм хийвэл тэр сайхан аюул амжилттай сайхан бүтээд одоо юм хүнч аюул айтайхан болоод аюул тийм гоё 7 хоног байх юм удаа гэж л гарч иж байгаа юм аа. Одоо нөгөө талаас эн чинь хүмүүсээс таны сайхан үнэлэхүйс ус гоё үйл явдлууд болох юм. Та тэг хамгийн чухал нь та өөрөө бас өөрийгөө аюул тийм гоёор үнэлэх юм уу гэж одоо нэг талаас гарч иж байгаа. Яагаад вэ гэвэл энэ хөзрийг сонгосон хүн та одоо өөрийгөө үнэлэмж жоохон бага байна уу гэж гарч ирдэг байгаа. Тэгвэл тэр чинь одоо сайжруулахын тулд бүр гоё одоо тийм үйл явдал болж байгаа нь одоо энэ 6 сав бөгөөд энэ үйл явдлуудыг та маш сайн ашиглаад одоо нэгсэн танд боломж гарч ирнэ гэсэн үгийн талаар. Та тэр боломжуудыг маш сайн ашиглаад ингээд явчвал танд аюул сайхан одоо амжилт, бүтээл, үр дүнгууд цааш цуцааны гоё үр дүнгууд энэ талаар сайхан болох нэ гэж гарч иж байгаа юм. За харин энийг одоо санхүү талаас нь харуул бараг л санхүү талаас юм ажил төрөл талаас одоо илүү тийм гадна амьдрал талаас л гарч ирэх байх та. Амжилтанд хүрэх ямар нэг байдлаар карьераа нэмэхтэй эсвэл болоод тийм гоё санхүү тал дээр илүү айтайхан тийм левел их хэмжээний үйл явдлууд одоо болохонтой гэж гарч ирж байгаа юм. За тэгтээ энийг бас одоо даан ганц хувийн амьдрал талаар бас харуул юу юм гэсэн үг. Хувийн амьдралын нэг зорилгыг одоо бас хүргэх гэж байгаа юм. Энэ 7 хоног таны энерги одоо хүч чинь аюул тийм юу байх болно? Дайчин, химиг болгоё, бүтээ. Одоо ер нь л юмтай нүүрт болж ихсэх тийм хиймэр лундаатай сайн байх учраас одоо хувийн харилцаа тэгэхээр болж бүтэж байгаа бол бүр илүү сайн юм руугаа орно. Жоохон тийм хэцүү бус төвөгтэй нөхцөл байгаа бол тэрийг нэг талдаа гаргаж ирсэн энерги зөндөө байх учраас одоо юу гэдгийг та бус хүмүүстэй харилцаа тал дээр одоо ер нь тийм жоохон өмнөшгөө айцтай, хүүдтэй яах гэж мэдхгүй биш илүү тийм зоригтой байх юм байна гэж гарч иж байна. За ингэдэм байж. Гэхдээ бас сүүлд нь анхааруулж зүйл гэвэл ийм байгаа юм. Одоо эн чинь ингээд юу яаж аахгүй юу? Нэгдүүлээ. Баг зэрэг өөрөө одоо юм анхаарал хандуулах, жигсэж зүйлсээр анхаарал хандуулах хэрэгтэй. 6 саваа гарсан нэг талаар сайн хөзөр. Тэгтээ хажуудлын хөзөр нь одоо 8 сэлэм учраас бас анхааруулжтай байх юм байгаа юм. Юун дээр анхаарах вэ гэхээр эхний чинь за юу ч ихлэ хөзрөө харъя. Үйлэрхэг орчинтэй нэгэн өөрийгөө хүлчгсэн цаана ингээд 8 сэлэм одоо биш үү? Юу яана? Өөрийгөө энэ одоо ингээд сэтгэл зүгээрээ жоохон одоо нэгснэ гоё муршиж явал тэр чинь бас сорж байгаа сорилт орж ирнэ гэсэн үг. Таныг жоохон сэтгэл зүгээр чинь амьдрал сорих гээд байна. Ямар нэг тал дээр жоохон ингэ таныг паниктуулах гээд байна. Ууг нь бол тийм амар тийм муу, хэцүү, хатуу зүйл үл яг үнэхээр бол байхгүй. Гэхдээ та өөрөө
яг ийм чухал шийдвэрүүд гаргахад мэдээж нөгөө тийм амьдралын сорилын утгаараа одоо эргэлздэг ч юм уу, тэргэлздэг ч юм уу, эсвэл жоохон айдаг ч юм уу те. Хүмүүс зарим хүмүүс идэг штэ. Яг амар гой амьдралд нь боломж гарч ирэхээр мань хүн тэгээд итгэж яддаг ч юм уу, эсвэл одоо тийм жоохон паниктдаг штэ. Яг тийч паниктах үйл явдал жоохон болох учраас жоохон тийм шийдэмгий байх хэрэгтэй шүү. Шууд дайрч ордог байгаарэ. Тэгээд хамгийн гол нь энэ ингэсэн байгаа юм. Эргэн тойрнд нь байгаа зүйлсүүд бол одоо энэ уяа муяа бол бас тийм амар тийм чангагүй үйцэн бол биш байхгүй юу? Сул үйцэн. Гол асуудал проблем бол сэтгхүүд байгаа. Тийм учраас өөр төр чинь одоо гол проблем, гал асуудал байгаа шүү. Хэрвээ та яг өөртөө тийм зөрөгтэй шийдэмгий гаргаад дайрч орд байвал асуудалгүй. Харин энэ зүйлсүүдээр эргэл тэнэглээд байвал нэгсэндээ яста өөртөө гомдорой гэдэг үйлдэлүүд одоо болох юм байна гэж гарч байгаа юм. Гэхдээ юу вэ? Угаасаа жоохон тийм жижиг сажиг одоо яахаа мэдхээ байсан. Одоо ер нь болдог ч юм уу те ямар нэгэн зүйл хийж аваад болдог ч юм уу яадаг ч юм уу гэсэн тийм мэдрэмж угаасаа орж иж таарна. Хүний танил болсон юм. Энийг давж чадвал харин түрүүчийн нөгөө 6 сав буюу яста өөрийгөө ингээд яста энийг давчлаа штэ мен чадсан штэ гэдэг рүүгээ одоо орох тийм гоё үйл явдад болох юм байна гэж гарч иж байгаа юм аа. За тэгээ юу яа? Дан ганц энэ нэгсэндээ юу юм шиг байгаа юм. Нөө хэлээд байгаа штэ энэ 7 хоног ажиллаар өөрчлөх юм байна гэдэг. Тэрний яаж өөрчлөх вэ гэхээр одоо юу гэдгийг ер нь голдууд энэ 7 хоног та илүү тийм гол үйл явдлууд тийм санхүүдэр болохнуудаа гэж гарч ирдэг байгаа юм. Санхүүдэр ингээд одоо гоё боломж орж ирнэ. Тэрэн дээр зөрөгтэй шийдэл гаргах хэрэгтэй. Тэгэхээр тэрнээс аюу тийм айдаг, бэрэгдэг те. Тэгээд шийдвэр гаргалаа гэхэд мэдээж ихний чинь шууд бас мөнгө орж ирэхгүй штэ. Бас 7 хоногийн сүүлч юм уу, ер нь сүүлч юм шиг юм уу те. Уушлаа. Тэгэж орж ирэх зүйлсүүд дээр та өөрөө дэндүү төрүүлж одоо яарч мөнгө олно гэсэн юм байхгүй. За юу. 50 байх хэвээр. Хамгийн гол нь та өөрийнхөө 50 байдлыг хамгаалж чадж байж илүү урт хугацааны амжилтанд хүрнэ гэдгээ санаж явах хэвээр. За тэгээд ерөнхий өрөнд дүүрэхэд бол хайр дурлал тал дээрч тэр одоо амьдралын гол санхүүл дээрч тэр танд одоо энэ 7 хоногт хиймэрл ундаач нь ихсгэж, энерги нь ихсгэж одоо нүүр тулуулах зүйл зөндөө байгаа. Тэрнтэй эвтэйхэн нүүр тулаад бас шийдвэр гаргажтвал таны хувийн амьдрал болон санхүүгийн амьдрал аль аль тал дээр чинь нэг талдаа гарах аюу дажгүй болох юм байгаа. Чадахгүй бол тэгээд нөөний чөтгө зориулт үлдээдэг юм бол оруулах гэдэг байна. За харин одоо гаргалгааны наривчсан хөдөлгөөгөө орцгоё. Чинд байна. Тэ. За ер нь энэ хөдөлгөөг сонгосон хүн та ойрын үед зүүн совинч нь бүр амар нэлээх өндөр итгэвчд ороод байгаа бол та. Энэ бол нэг талаас сайн зүйл. Одоо сүнсний итгэвчл гэдэг зүйл их сайн явхаар хүний одоо зүүн совин одоо 6 дахь мэдрэмх үе тэгээд хүнийг таних ирээдүйд юу болох яах вэ гэдгийг маш сайн юу яадаг. Одоо мэдрэгдэж өөрчлөгдөж одоо ингэх хэсэг бит ихсэн гэдэг тийм бодолцсон сүмд ордгийн. Яг тийм зүйл чинь танд болоод байна. За тэгээд тэрэн дээр чинь одоо юу гэдгийг гэтэл та өөрөө одоо яг сүүлийн хэдэн 7 хоногудаар нэг л тийм зоригтой шийдвэр гаргахгүй одоо айж хүчээсэн ч гэдэг юм өсгөө бол жоохон тийм хардсан байдлаар байлгаад байна. Энэ бол бас нэг тийм сайн зүйл биш юм аа. Ер нь хүн л болсон байх өөрийгөө л одоо аварна. Юу гэдгийг гинт тавир бурхан гарч ирээд Иесус Христ гарч ирээд өөрөө ч аврахгүй штэ. Хүн өөрийгөө л ямар нэг тооксик харилцаа, санхүүгийн хэцүү байдал тэр зүйлсээс аварна. Харин тэгэхэд чинь хэн туслах вэ? Зүүн совин. Тэгээд дээрээс чинь орж иж байгаа тэр бурхан яадаг гэдэг юмнуудын одоо мессеж юмнууд туслах болно. Тэрэн дээр та юу явах хэвээр өөрөө ингээд за ингэж байгаа юм би миний хийх хэвээр байна. Ялч өөрс төлөөч гэсэн би давж чадна. Надад угсаа давж чадах тийм одоо хүч чадал аз заяа байгаа гэсэн манифест хийж та бүр юм гой сайхан одоо юмыг сайхан давах юм байна. Тэгж давуулах гэж таныг угаасаа тэр талууч одоо түлхээд байгаа юм байна. За юу. Тэгэхээр одоо юу гэдгийг эр хүн зөрөгтэй бол чонч цэцгэлтэн. Тэгвэл эм хүн зөрөгтэй бол тэгээ бас нэг одоо цөөвөн ч гэдэм үнэн ч гэдэм хэлж цэцгэлтэх гэдэг байна. Яа нэ ойгор дүр өмхөнд залах нэмэр цэцгэлуулаад.
За марцсан яах вэ? Тийм нэгсэндээ юутай одоо тайлбартай одоо учраас танд энэ 7 хоног одоо тийм юм руу шахаад байгаа юм байна гэж гарч иж байна. За хоёр дахь нь 6 сэлэм. Энэ ингээд байна. За яг энэ 7 хоногт яалчгүй тийм холдох ёстой бас нүүр тулах ёстой зүйл одоо нүүр тулах ёстой зүйл байх гэхдээ тэрнээсээ илүү бас тийм холдох ёстой тийм зүйлс байна гэж харж ирээд байна. Та энэ хүсийг сонгосон хүн та нэг юмд жоохон тийм бухарчсан байгаад байна. Эннээсээ яалчгүй тийм хувийн харилцаа яв эсвэл одоо тийм жоохон явдгүй ажиллаж гэдэг юм уу те. Тэр талын юмнасаа та одоо холдож өөртөө ингээд анхааруулж би энэс болох хэвээр би энэс холдох хэвээр би ингэж одоо миний амьдрал эсвэл хувийн харилцаа яадаг гэдэг юм илүү сайжрна гэдэг юм гарч ирээд байна. Тэгэхгүй бол та өөрөө галын энергитэй хүн. Тэрэн дээр чинь одоо юу гэдгийг таныг удаадаг, хойшлуулдаг, эсвэл ингээ байлгаал барайл гэдэг тийм үйл явдал болоод ахна танд юу гүндээ улам явцгүй, улам бүтэхгүй байдлыг төрүүлээд байна. Тийм учраас энэ 7 хоног таныг одоо яалч үеийнхтэй нүүр тулуулах ёстой. Давхар одоо юу гэдгийг тэр тулуулах одоо нүүр тулуулах зүйлс чинь холбоотой хүмүүстэй бас одоо учруулах зүйлс одоо үйл явдлууд болно гэж байгаа юм. Нэгснөө таны амьдрал бас энэ 7 хоногт одоо бас зөвлөх гэх юм уу та. Нэг юм хүмүүс байдаг штэ. Амьдрал гинт орж ирээл нэг согтууч гэдэг юм эсвэл юу ч гэдэг юм нэг хүн загин живчүүл хоёул амьдралаас гараа авчдаг. Тэгээд хэзээ ч амьдрал орж ирдэггүй. Тэр загинсан эсвэл тийм үгэн айгүй үнэн байдаг. Яг тийм хүмүүсээ та жоохон учирч магадгүй шүү. Яагаад гэвэл танд үнэхээр тийм зүйл одоо тийм үг одоо юу ойлголт хэрэгтэй байгаа учраас таныг тэгээд байгаа юм. Нэг тийм буруу зүйл яадаг гэдэг юм бол байхгүй. Мэдээж хүн л усаа хайда нэг юм одоо хемороос хэрэгэтэл тоосоо гүйлтэлтэй бас загнуулах хэрэгтэй байдаг. Тэгж байж та бас жоохон сэрэх гээд байна. Тэгэхгүй бол одоо энэ хүчээр сонсон хүн та хүн хэлхээс цааш цаас зэчгээс нааш гэдэг рүү заримдаа орчих гээд бололтой. За тэгээ ерөнхийдөө нь дүгнээд хэлэхэд бол зүүн совин хувь тавилангаас таныг бол ер нь амьдралтайгаа яг нүүр тулаад одоо яг гол асуудлаа шийдэ гэж гарч ирж байна. Тэр чинь тул одоо болж байгаа үйл явдлуудыг болгож байгаа. Тэгэхээр чинь бас амьдралын гаднаас чинь бас хүмүүс орж ирээд таныг бас заграх үедээ загнаад хиймэртэл ундтай байлгахаас чинь бас одоо юм харуулж байгаа юм байна. За харин одоо Oracle хөтөр маань энэ 7 юу гэж зөвлөсөн байна? Харцгаая. За speaker. За таны одоо амьдралын гол шийдвэрүүд чинь Oracle-аас хамаардаг. Юу гэсэн үг вэ гэхээр таны амьдрал яалтчгүй тийм заримдаа одоо хүний зөвлөгөө, тусламж хэрэгтэй байд юм байна. Энэ хөтрийг сонгосон хүн та уг нэг ухаалаг юу болж байгаа яаж байгааг мэддэг хэрнээ яг шийдвэр гаргахдаа заавал хүмүүстэй ярилцж хүмүүсээс зөвлөгөө авч шийдвэр авчиж тийм илүү тийм одоо өөртөө итгэлтэй болд юм байна. Ер нь яг нэг талаа энэ бол зөвч гисэн буруу хүмүүстэй байгаа гэвэл буруу хүн зөвлөгөө авна. Та ганцаараа байгаа гэвэл бүр таг зөвлөгөөж авахгүй. Тийм учраас одоо зөвлөдөг хүнтэй байх ёстой. Бас яг тийм зөвлөдөг хүмүүстэй байх ёстой. Сайн найз нөхд ахтаа мартсантай тиймтэй байх ёстой. За яг дашрам дуртахад үнэхээр тийм ингээд зөвлөчээ эсвэл яаж ярьж гэсэн олдохгүй хүмүүсээс эрсдэл байгаа бол надаар үзүүлж болно. Би надаас уусах юм одоо үзүүлдэг хүмүүс бол байдаг. Би бол яг бас сайхан загнахтан сайхан загнаад хэлхүүнд хэлээд сайхан яаж тийм байгаа юм. Тэгэхээр одоо надаас асуух юм байгаа бол хувь чат юм эсвэл интернет-ээр холбогдож болно. За тэгэхээр ерөнхийдөө бол тань жоохон ярилцах хэрэгцээ бол энүүхэндээ жилхэд бол байна. Тэгж яг өөртөө хамаг юм ойлгосон дараачаас таны амьдрал илүү гоё ойлгомжтой утгатай төгөлдөр болох юм байна. За харин одоо таны энерги энэ 7 ямар хөө байх нь харцгаая. За 14 буюу одоо temperance мэдрэмж. За юу гэсэн үг вэ гэхээр энэ 7 хоног таны мэдрэмж одоо сэтгэл зүй айгүй нэг бол огцом дэш, нэг бол огцом доошоо байх болно. Яагаад вэ гэхээр одоо илүү тийм сэтгэл зүй өндөр түвшний үйл явдлууд энэ 7 хоногт болох учраас тэрэн дээр чинь
одоо шийдвэртэй алхам хийлгэхийн тулд таны жоохон огцом та өөрөө илүү тийм уурт зартай болдог юм уу? Эсвэл тийм огцом шийдэмгийн зоригтой болдог юм уу те? Илүү их тийм сэтгэл зүйн зүрхний энерги чинь зүрх ба хотоодын энерги чинь танд илүү өндөр байх юм байна. Тийм учраас яг хуу мэдээж бас нүүр тулахстай зүйл байгаа гэвэл байна. Тэднийг нүүр тулж болно. Гэхдээ хит байнгын стрессээ төвөгтэй байгаад байгаа бол өөрийгөө тайвшруулж, бясалгал хийж, эсвэл фитнесээр дасгал гэдэг ч юм уу те. Эсвэл хит ингээд амар уйлаад байгаа бол өөрөө энерги одоо хиймэрл удаа сэрэх үүднээс жоохон адреналин ялгуулсан үйл гэдэг ч юм уу. Эсвэл бүр болохгүй бол хиймэрл удаа сэргэх тийм одоо ном зам уншуулаарай гэж одоо гарч иж байна. За ингээ эхний хөзөр манд дуслаа. Хөзөр дэлгэцэн таалагдсан бол лайк дараарай, шеэр хийрээ, субскрайб дараарай. Аман донешн бол маш баярлах болно. За тэгэхээр мөн та гүлийн утган дээр юу хийхийг хүсэж байгаа зорилготой байна те. Юуны төлөө тэмүүлжин хэлхий бичээ явуулвал тэр чинь төлөө сайхан манифест хийхэд залбирал өгдөг болно. Тэгээд та бүхэндээ хамгийн сайн санаа өгсөн өрөө дашин дуртахад ингээ та бүхэн ингээ байнгын стресстэй, ингээ байнгын өөр уцаартай эсвэл тайвширч чадахгүй байгаавал тэр чинь энерги нь аюу бохирцсон байна гэсэн үг. Тэгэхээр та бүхэнд энерги зөвлөг Oracle давсыг санал болгож болгож байна. Ердөө 10-аас 20 минут сайхан давстаа олсонд ороод тэгээ 10-аас 20 минут сайхан бясалгал хийгээ тэгээд сайхан шүршил ороод гараад ирэхээр та ингээд аюу сайхан бие хачин амраа, тайвшраа, гоё болох бөгөөд энерги сайхан сэрэх болно. За тэгээ сүүлд нь гэхэд дашин тусгаж юм хэлье. Таны энергийг тэр нь таны амьдралыг юу байхыг та шийднэ. Гэхдээ танд яалчгүй ингээд зөв чиглүүлэх хэрэгтэй үед бол та яалчгүй зөв хүнтэй ярилцах хэрэгтэй байдгийг. Буруу хүмүүстэй ярилцах та болон л буруу зам руу орно. За одоо ингээд хоёр дахь хөзөрлөгөө орцгоё. За хоёр дахь хөзөр маань нэг аяга. За хөзрийг ажиглавал аюу ажиргалтай ингээд тагтаа тийм ингээд нэг аяган дээр суучихсан, дээр нэг зоос хийж байгаа. Тэгээд цаана аюу гой нар гарцсан бурхны ингээд аюу тийм гоё орчинд байна штэ. За юу яасан? Таны энэ 7 хоногт таны их тийм гоё хувийн амьдрал тал дээр нэг төрлийн шин гоё уур амьсгал, гоё зүйл ингээд нэмэгдэж гарч ирж байна удаа гэж одоо хөзөр дээр гарч ирж байна. Юу гэсэн үг вэ гэхээр нэг аяг бол өөр мэдрэмжийн хөзөр. За тэгээ нэг аяг гэхээр таны амьдрал их гоё уушлаа. Зүрх сэтгэлийг чинь баярлуулах үйс, эсвэл тайвширлыг өгөх үйс, ачаарлыг мэдрүүлэх үйс тийм гоё өгүүлэл бол энэ 7 хоногт болох юм байна гэж гарч иж байна. За сүнслэг сэргэлт гэд бид нэр их ярьдаг штэ. Тэгэнгүүт яг сүнслэг сэргэлт бас ийм байдлаар илэрч болно. Юу гэсэн үг гэхээр яг тийм гоё амьдралдаа илүү тийм сайн сайхны мэдрээд илүү гоё амьдрий, гоё юмыг мэдрий, амьдрсан шиг амьдрий гэж одоо бодогдох, мэдрэгдэх, зүүн сонгоор хүртэл мэдрэгдэх үйл явдлууд энэ 7 хоногт аюул сайхан болно. Тэр нь таны сүнс одооноос илүү гоё тийм гоё нэг талын сэргэлтэнд ороод бас аюул гоё төвшин рүү орох юм байна гэж одоо энэ 7 хоногт бол гарч байгаа юм аа. За тэр нь одоо юу гэсэн үг вэ? Одоо яаж яах вэ? Аюул сайхан дэлгэрүүлж одоо харцгаая. Яг энэ тал дээр бол юу яж болох вэ? Эхний хэлцэнд бол хайр дурлал, эсвэл одоо тийм хувийн харилцаа тий. За хайр дурлал байж болж байна. Эсвэл гоё найзтай болж байна. Эсвэл ээж автайгаа ч юм уу, хүүхдээ ч юм уу тий. Нэгсэндээ хувийн харилцаа тал дээрээ та илүү тийм юу болж байна удаа гэж гарч иж байгаа юм. Одоо би ингэх ёстой юм байна. Би илүү тийм энэ хүнтэй илүү гоё бай. Эсвэл таны амьдрал ингэ хүнтэй одоо ингэж гоё харилцаа үүсгэх гоё бай гэдэг тийм боломжууд гарч ирж байгаа юм байна. Энэ бол таны амьдралын нэг төрлийн шинэ эхлэлийн одоо хайрын гоё мэдрэмжүүдийн эхлэл нь байх болно гэж гарч ирж байгаа юм. За тэгээ энэ хүртэл одоо ажил дээр чинь ч вэ, хувийн амьдрал дээр чинь ч вэ, эсвэл карьер тал дээр чинь ч вэ, аюу тийм нөлөөлөхөөс үйлчлэгдэж болно. Яагаад таны амьдрал өөрөө юу хийж байгаа юм? Одоо өмнө нь ерөөхдөө нэг тийм одоо survival гэдэг чинь амьдралын төлөө гэдэг шиг ерөөхдөө нэг юм ойр хоронтой байвал бас яг гэж гэх юм уу, айхтар нэг тийм ад жаргал гэхээсээ одоо тийм бүтэн байдал дээр илүү төвлөрдөг байсан юм уу гэж гарч ирээд байгаа юм. Мэдрэгдэж чинь ер нь бол эннээсээ одоо та илүү их тийм за ер нь одоо өмнө нь бол бас ингээд аюу хэцүү байсан юм байна. Одоо аюу илүү тийм гоё руугаа орох гэж байгаа юм байна. Одоо оръё.
орохын төлөө бас юу хийж болох вэ те? За тэгээ орж байгаа бол бас одоо амьдралдаа одоо аз жаргал ба өндөр дажгүйг одоо цалин карьерийг яаж бас хослуулж болох вэ те? Тэр талаас нь одоо та бүхнийг илүү их одоо хослуулж хийлгэж гэж байгаа юм байна гэж одоо ингэ гарч байгаа юм аа. Энэ бол нэг талаар үнэхээр сайн зүйл. Таны амьдрал бас их гоё, сайн сайхан их энерги орж ирж байна. Энэ жоохон нэг юм гэвэл тогтворгүй байдаг. Яагаад вэ гэвэл та илүү их тийм нэг талаас аз жаргалыг мэдрэх гэж нөгөө талаас бас жоохон зоригийг мэдрэх болно. Одоо гэдгийг жоохон бүтэхгүй хүмүүсээ болио ингээд хийгээд жоохон амьдралын shift болж байгаа өөрчлөлт рүүгээ та бас энэ 7 хоногт ер нь энэ одоо ер нь жоохон амьдралаа өөрчлөе, дургүй хүмүүсээ болио, дуртай хүн рүүгээ орё, дургүй аашаас ажигсан болио, ер нь илүү их тийм гоё аж жаргалтай сайн байлгадаг ажил ч юм уу, аж жаргалтай сайхан байдаг үйл явдал руу илүү орё гэсэн тийм зоригтой шийдвэрүүд рүү таныг бас одоо дамаараа төрөх үйл явдлууд одоо болох юм байна гэж гарч иж байгаа юм. Тэгээ энэ дээр чинь юу байгаа юм? Шинэ аяг танаар орж иж байгаа гэхээр энэ талаар мэдээж хүмүүстэй танилцах тийм үйл явдал болно. Одоо за яах вэ? Учиргүй шууд хүн болгондоо танилцсангууд бол тийм миний заяаны ханж гэдэг юм шиг миний шинэ одоо сөөгөл мэд гэж орж ирэх нь хайшийн. Гэхдээ заримдаа яг үнэндээ заримдаа шүү. Хайраас илүү гоё найзал бас гоё үздэг. Надад бол нэг юм сайхан найз идэм аа тэгээд энэ видеог үзэж байгаа юм бол тэр минь дүргээ. Ямар ч хэсэн тэр дурагтай бол одоо ингээд таарсан бол их гоё баярлж явдаг. Бас л тийм заримдаа ч бодолтой найз манифестыг сайн найзыг манифест хийх гэдэг чинь бас хайртуг манифест байдаг шүү. Яг нэг байхад. Тэгэхээр бас тийм дажгүй хүн ч гэсэн бас таны амьдралд орж ирэх одоо энэ 7 хоног магадлал байгаа шүү гэж гарч байгаа. Ямар ч сан шин танилтаа бол ер нь бол энэ 7 хоног болно. Хайр тэр чинь хайр байна уу, найз уу ямар ч сан өөр чинь хэрэгтэй хүн байна гэж гарч иж байна. За харин дараагийн хөтөр нь 7 зоос. За ингээ хайр дурлал ч юм уу эсвэл гоё хүнтэй танилцсан дотносон гэж гоё явд юм байжээ болж байгаа асуудал ахгүй штэ. Тэгэнгүүт чинь одоо нэгсэнтэй ажил төрөл тал дээрээ яах юм те хүмүүстэй одоо карьераа яах мөнгө сан хүн яах юм. Тэр талаасаа илүү тийм анхаарал өдр байна даа гэж гарч иж байна. За мэдээж ойлгомжтой. Эхний хэлэнд бол 7 зоос одоо ургацаа ингээл харж штэ. Байцаа мөнгөтэйг зүг сайхан ургачихсан. Баг байхад мөнгө модноор уртдаг гэсэн үг хэлдэг байж л тийм ингээ ургадаг гоё л нэр. За тэр ч яах вэ? Таны амьдрал гэсэн энэ 7 хоногт одоо санхүү тал дээрээ ер нь их тийм гоё шагналуудыг авах юм байна гэж гарч ирж байна. Их тийм ер нь одоо гэдэг ингээд л удаан бүтэхгүй байсан зүйл энэ 7 сайхан бүтэж эхэлдэг ч юм уу. Эсвэл удаан ингээ хүлээгдээд байсан зүйлээс нь одоо ингээ сайхан өр өгөөжөө өгөөд сайхан урт хугацааны сайхан ургацаа өгөөд сайхан явах зүйлсүүд эхлэх юм байна. Энэ бол маш сайхан зүйл, маш сайхан мэдээ. Энэ чинь удаан бас нэг юм гурай явлаа штэ. Болох гар дагааж юм шиг, үгүй юм шиг те. Гэтэл эн чинь нэгсэндээ үр дүнгээр аюу айтайхан юмд таны одоо хөтлж байгаа юм аа. Одоо та юу их хэвээр одоо дээр нь одоо амьдралаа ер нь одоо сайхан төлөвлөөрөө эн чинь зүрх сэтгэл талаас цааш тэр хувийн амьдрал талаас цааш тэр аюу их тийм юу байна удаа гэж гарч иж байгаа юм. Таныг нэгдүгээр ч юм уу үр дүн сайхан орж ирнэ. Хоёрдугаар ирээдүгөө маш том зургаар нь харж төлөвлөл. Тэгээд дээр нь яг нэг юм байл одоо бид нар дээрх чинь нэг тийм чөтгөрийн төрөлд орсон байна гэдэг. Эсвэл матрикст орсон байна гэдэг штэ. Аль нь ч байлаа гэсэн нэгсэн таныг одоо байгаа амьдралаараа жоохон явцгүй ингээд нэг тийм байгаад байгаа юм шиг хэлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр талын юм таныг илүү өвчлөөч. Ер нь юмд анхаараач. Нэг л ийм хэцүү байгаа нөхцөлд одоо яах вэ те? Эсвэл яг ийм амьдралаа тэр удаан амьдрал явах юм уу? Санхүүч нь бас нэг тийм хүссэн хэмжээнд явахгүй штэ. Энийг яавал урт хугацаанд өөрчлөх талаас таныг энэ 7 хоногт маш сайн бодож, төлөвлөж, цэгэнж, хүмүүсээ сайхан ярилцаж, бас яах вэ талаас нь судлаач гэж одоо гарч иж байгаа юм аа. Тэгээ юу яа? Одоо юу гэдгүүл хэрэв бас нэг тийм төлөвлөсөн бодсон юм байгаа бол тэрийгээ ер нь яаж илүү тийм шахаж, ойрын хугацаанд одоо түлхэж өөрөөсөө тийм илүү их тийм үр дүнг гаргах вэ гэдгийг одоо таны судлаарай гэж гарч ирж байна. Яг уу ташрам дуртахад
Энэ 7 хоногт бас нэг анхаарах зүйл гэвэл одоо тийм аюу сайхан гэмгүй сайхан найзлж ирсэн найз мэстайгаа одоо тийм level up төвшөнд орох ч юм уу марах магадлал байгаа юм биш үү гэж гарч ирж байна. Одоо хүний л юм бол яаж мэдэх вэ? За тэгэхээр сүүлд нь дүгнэхэд бол энэ одоо сүнсний мэдрэмжийн сэргэлт бол энэ 7 хоногоос эхлээ сайхан эхэлнэ. Илүү тийм яаж ад жаргалтай сайхан болохоо, яаж амьдралын сайхныг мэдрэх вэ, яаж гоё байх вэ гэж юмуд орно. Тэрийг үйлдэл болгоорой гэж гарч ирж байна. Тэгэхээр нэмээд таны амьдрал шинэ хүмүүс орж ирэх ба эсвэл одоо өмнө байсан хүмүүстэй илүү тийм дотносох одоо тийм үйл явдал болно гэж гарч ирж байна. За одоо тэгээд гаргалгааны наривчсан хөтөлбөргөө орцгоё. За эхнийх нь 5 зоос. За юу шүү дээ хөө? Юм болгон их тийм сайхан байхгүй. Ингээд амар гоё юм болгоё бүтээгээд ингээ эргэн тойрны харсан нөгөөхөн тэгэл нөгөө л нэг байдаг чинь нөгөө л нэг хүүт ч юм уу нөгөө л нэг дурак гэл байх гэдэг. Тэгэхээр яах вэ гэвэл юу яа? Одоо тань дээр энэ юу яж байгаа эхэлж байгаа мэдрэмж гоё болно гэдээ бодит энэ төр явцгүй тэгээд бас мэдрэмж явцгүй болно. Тийм учраас одоо яг энэ дунд яаж жоохон тийм зүтэргээтэй ихлүү тийм сорилтнууд байгаа нөхцөлийг илүү их тийм гоё болгох гэдэг одоо сорил танд орж ирэх болно. Энийг юу ягаарай? Нэгэсэндээ юу штэ гэр цэвэрлэхэд одоо чинь аз жаргал авдаг хүн ч байна, ууралдаг хүн ч байна, дургуйч юм байна. Тэгэнгүүт тань одоо нэгсэн таны амьдралд яг тийм гэр цэвэрлэх зүгээр нэг гэр цэвэрлэх тийм гэр цэвэрлэх биш бүр тийм их цэвэрлэгээний тийм үйл явдал болно гэсэн үг. Жохон ядаргаатай үе зүдрэгэт ч юм уу эсвэл тогтворгуулах ч юм уу нэгсэн гадна дотны халдлага их одоо ихсэн ийм нөхцөл одоо өөрийгөө нэг тийм хэцүү байлах биш харин энээсээ тийм бас за яг миний амьдрал ингээд бас болох гээд явах гээд байгаа юм бас асуудал шийдэгдэж явж байгаа гэдэг тэр талаас нь илүү харж дүгнээд явбал маш сайн юм шүү гэж гарч иж байгаа юм. Айхтар өөрийгөө бас битгий ингээд одоо ямар нэг зүйл төр ингээд хэцүү энэ чинь хүний тэмдэл болсон бас төвхтэй одоо зүйлс зөндөө болно шүү дээ. Тийм нөхцөлд битгий өөрийгөө тийм буруутгах ямар нэг юм болгоорой. Зүгээр заяа. Амьдралын сайн сайхан гэдэг чинь амьдрал өөрөө л юу гэдгийг одоо хүн өөрөө тэрийг бүтээн. Гэхдээ одоо ялангуяа амьдралын том зүйлийг бүтээх чаавал тэр шууд нэг шөнө өдөр ч юм уу нэг 7 өдөр болчихгүй. Гэхдээ тэрний эхлэлийг нэг 7 ч юм уу нэг өдрийн дотор сайхан тавьж болох юм байгаа юм заа юу. Өөрийнхөө гол нь юу яа? Айтайхан байлга. Бусдаар бол нэг айхтар бас нэг тийм асуудалд ороод яах их юм нь бол одоо ерөн дажгүй юм аа гэж гарч иж байгаа юм аа. За ингээд хоёр дахь өдөр маань аягны хүлэг баатар зүрх сэтгэлч нь аюу их гоё юм орсон байна. Одоо тэгэхээр яах вэ? Энийг аюу гоё юу яа? Дайчлна. Энэ чинь таны амьдрал, таны зүрх сэтгэл. Та өөрөө ингээд гоё зүйл болгож байгаа. Гоё та өөрөө тийм гоё зүйлийг бүтээж байгаа. Тийм үстэй. Ийм нөхцөл хүн яадаг юм? Амьдралыг сайхан болгодог. Амьдралыг гоё болгоё гэж чиглэлээ сайхан мөрөөддөг. Яг тэрийг ингээд гоё чин ирмэн хүсэл ирмэн гоё тийм юмараа энэ хичээл сэтгэл бодит амьдрал болгохын төлөө маш сайн зүтдэг. Танд нэгсэн даалгавар нь байна, танд энерги нь байна. Ийм нөхцөлд одоо яг тийм хэцүү хатуу гэсэн юм бол байхгүй. Зүгээр сайхан дайрч орзаа юу. Нөгөө талаас ийм байгаа юм. Амьдралыг ингээд ялангуяа тань дээр бол энэ зүйл сонсон хүн тал дээр бол амьдрал сайхан болгоё гэвэл дандаа яг тийм ямарваа нэг юмыг нүүр тулуулдаг бас төвхтэй байдалд оруулах юм байна. Тэгэхээр энэн дээр нэг тийм айхтар анхаарал хандуулахгүй эсвэл яахгүй байх шаардлага бол байхгүй. Бүх юм зүйчтнээ явж байгаа. Яг туулах юмыг бол туулна. Тэрэн дээр таны зүрх сэтгэлийн одоо хүч хат тэнцвэрийг одоо шалгасан үйл явдал болох учраас энэ дээр жоохон тийм хаттай юм байгаа. Хамгийн гол нь бүтээгсэн юмдаа бүр амар тийм бүтээгүүц одоо тийм зүрх сэтгэлээс хичээгэрэй гэж гарч иж байна. За тэгээд ерөнхийдөө одоо дүгнэхэд бол шинэ энерги юм орж ирж байна. Гэхдээ тэрийг одоо юу гэдгийг том зургаараа зоосон өдөр учраас жоохон удаан үйл явдал болно. Тэгэхээр тэрний эхлэлийн 7 хоног эхэлж байгаа. Тэгэхээр эхлэлийг бол батаргаанд нь оруулахын тулд чин зүрх
хүчлээ зориулаарай гэж гарч ирж байна. За харин одоо Oracle хөзөр дээр юу гэж гарч ирсэн байна? Харцгаая. За эдгэгч юу исэн байна? Ууг нь бол таны энерги бол суураараа өөрөө аюу тийм гоё эдгээдэг төрлийн юу юм одоо энергитэй юм байна. Таны амьдрал бол одоо их тийм гоё эдгэрэл одоо ангаалт хээлийн одоо та өөрөө хүнийг эдгээдэг бол зөрөө таны амьдрал бас одоо эдгээх тийм гоё хүмүүс орж ирнэ гэсэн үг. Тийм учраас одоо юу гэдгийг та өөрөө нэгснэ буян сайн үйлдэл тэр чинь өвлийн өрн бас маш сайн орж ирэн зөрөд таны манифест чинь бас аюу их гоё хүчтэй орж ирнэ. Тэр тал дээр таныг ингээ аюу сайн анхаараарай гэж гарч байна. Нөгөө талаас хүнийг эдгээд юм байж зөрөд өөрийгөө яаж эдгэх юм те? Өөрийнхөө ингээ зүрхсэглээ сайхан тавьжруулаад бас энерги сайхан нөхөөд ангаагаад юм дээр нь ингээ болгоё бүтээ сайхан амьдрий гэд тэгэж явбал таны амьдрал илүү зөв болно гэж гарч ирж байна. Тэгэхгүй бол энэ хэсэг сонгосон хүнд аюу тийм гүрийгээд байна. За ястай энийг хичээл болно, тэрийг хичээл болно. Надаа нэг тийм амраад ингээд байх цаг байхгүй. Би л ихтэй би л ингэж хичээх бол болохгүй гэсэн нэг тийм юмар та ч хүмүүжсэн байгаад байна. Үгүй ээ. Харин тэр цэма та бүр өөрийгөө амраагаад өөрийгөө хайрлаад тэнхрээгээд гоё байх хэрэгтэй юм шүү гэж одоо хөцөр дээр гарч иж байна. За харин одоо таны энергийн талаар ямар хөө байх нь харцгаая. За шийдтний хөцөр. Энэ 7 хоног таны хувьд бол шидийн хувьд нэгдүгээр манифест хийх ямар нэг тийм шидийн зүйл хийхэд одоо эсвэл зүүн талаас аль талаасаа бас аюу тийм хөвгөлтэй өндөр түвшний юмуд бас гарч ирэх юм байна гэж одоо хөзөр дээр гарч ирж байгаа. Шидний өдрөөр одоо нэмээд одоо юмыг ер нь суралцах, яавал их тийм судалгаа хийх, хүмүүсээс асуух. Одоо чинь шидийн өдөр нэг талаасаа би шидний өдрөөр гарч иж байгаа боловч нөгөө талаасаа сурагч явдаг юм. Оюутан. Тэгэхээр амьдралаа яаж гоё болгохын төлөө маш сайн судал, мэд, хичээ, үзтээ тэгж яхад бусд нь бол айжмдаа нөгөө талаас болно гэдэг зүйлэл энэ дээр гарч иж байгаа юм аа. За тэгээд одоо 2 дахь өдөр манд дуслаа. Хөзөр дэлгэц маань таалагдсан бол лайктараараа, шеэрээ, субскрайбаарай. Энэ юу гэдэм шүү? Лайк, шеэр мэр чинь бол намайг нүнэ тэгээд дараа нь олон хүмүүс үзүүлдэг. Тэрээс дараа би бас илүү тийм гоё видео хийхэд бас гоё уран болт юм байгаа юм шүү. Тэрнээс анхаарч үзээрэй. За тэгээд таалагдсан бол сайхан донешн явуулаарай. Тэгэд мөн одоо ямар хуу манифест хэлэх юм юу хэлэх юм те. Юуны төлөө сайхан болгоно одоо болгомоор байна. Тэрийгээ сайхан гүрэл хөрхөн дээр сайхан бичээ явуул тэрийн төлөө сайхан манифестигээ залбирлуулж өрөөлөх болно. Тэгээд та бүхэндээ дашин дуртахад байнгын стресстэй тогтворгүй эсвэл хэцүү байдал байгаа бол та бүхний энерги аюу тийм доголдолтой хэцүү нөхцөлд байна гэсэн үг. Тэгэхээр танд ингээд одоо Oracle хөзрийг Oracle одоо энерги цэвэрлэг давсыг санал болгож байна. Ердөө 10-аас 20 минутанд сайхан одоо энерги цэвэрлэг давстай усанд ороод төмтөс байсан ч болно. Тэгээд 10-аас 20 минут сайхан бясалгал хийгээд тэгээд сайхан одоо шүршүр гараад ирэхээр бие чинь аюу сайхан тайшраад аюу гоё болоод одоо сайхан гараад ирдэг байгаа. Тэгээд та бүхэндээ хамгийн сайн сайхныг хүссэн ерөө дашин дуртад юмны эхлэл их гоё эхлэх хэвээр. Бас тэр маш сайн үргэлжлэх хэвээр. Тэрийг маш сайн анхаараарай. За одоо тэгээд 3 дахь хөзөр рүүгээ орцгоё. За 3 дахь хөзөр маань хатан. За хөзрийг ажиглавал нэгэн үдшилтэй эмэгтэй ингээд хатан байж штэ. Тарилгын байнгын суучихсан тий. За энэ бол их гоё хөзөр байт юм аа. Нэг талаас энэ 7 хоног бол таны хувьд одоо юу байх болно? Илүү таныг тийм гоё мэдрэмжээ дотоод хүн рүүгээ орсон, илүү тийм гоё мэдрэмжээ мэдэрсэн, хүмүүсийг хайрлсан, зөвхөн хүмүүсээр тийм хайрлуулсан, их тийм гоё хайр мэдэрсэн. Гэхдээ нэг тийм хайр гэхээр заавал нэг эсрэг хөөсөнд нэг тийм хар хөлөөсөн байж үнсэн гэхээсээ илүү их тийм хамаатан садан ах トゥ ч юм уу ээж үеч юм уу тийм дотны хүмүүс ихтэй гоё тийм хайрлж хайрлагдсан тийм их гоё хайрын 7 оны талаас л байх юм уу гэж гарч байгаа юм. Яагаад гэвэл энэ бол одоо өөрөө хатан хөцөр тэгээд ирэмж ирэмсэн гэж боддог байхгүй юу? Нэгэсэндээ эхийн хайрыг давхар хатны
гэдэгтээ одоо хослуулж явдаг юм а гэж одоо гарч ирдэг байгаа юм. Энэ нэгсэндээ одоо за тэгээд за хайрлт юм байжээ. Ажил төрлөө бас нь яах. Бас ажлаараа хайрлах юм гэдэг чиг бодох хэрэгтэй байхгүй юу? Нэгс нь ийм байгаа юм. Эмэгтэй хүн бол юу гэдэг вүлээ? Олон юм зэрэг хийж чаддаг. Тэгээд дээр нь сэтгэл бодох чадвар эрэгтэй хүн бол арай өөр. Юу гэсэн үг вэ гэхээр энэ талаар таны хувьд бас олон зүйлсийг ажил төрөл тал дээр амжуулж чадсан, бас болгож чадсан, бүтээж чадсан. Тэгээд дээр нь одоо жирийн хайрснаас гадна сэтгэж чадсан. Нэгсэн толгой бол маш сайн ажиллах юм байна. Тэгээд дээр нь олон зүйлсээс амжилт мэдээж яах вэ? Санхүүж гэсэн аюу байтайгаа орно. Одоо харалтаа наа эмэгтэй чинь энэ эмэгтэй одоо юу гэсэн бэ үстэй урдаа баахан болцсон тариа одоо ячгсан нэгсэн үр дүнгээ өгчихсөн тий. Одоо гоё өгдөг ш нүний эрээс өглөө хүүхд хараад өглөө гэдэг шиг. Яг тэрнтэй адилхан гоё ингээд танд тийм санхүү тал дээр хатайхан гоё боломжуудыг таас олныг зэрэгцүүлж хийгээд бас их үр дүнтэй 7 хоног бол байх юм уу та гэж гарч байгаа юм аа. Тэгээ юу юм гэсэн үг? Одоо нэг талаас тийм нөгөө талаас бол энэ их тийм амар тэнийг тийм зовоорсон гэл мөнгө олох гэл амар зовоод идэг штэ. Тэр амар тийм 7 хоног бол байхгүй. Ер нь бүх юм тийм аюу зөөлхөн тийм смут гоё гулгаал орцсон гэдэг шиг тийм сайхан тийм юмнууд одоо болох зүйл одоо ажил төрөлж бай, хувийн харилцаач бай, янз бүрийн нэг тийм одоо хэцүү зүйл гэсэн нэг тийм нэг хайхтар тийм зовлонгоо тэгэл зөөд гэж явчихдаг юм уу те. Эсвэл зоод тэгээд энэ болцсон шүү гэдэг хүчтэй юм уу. Тийм аятайхан одоо илүү тийм зөөлөн 7 хоног бол байх юм удаа гэж гарч иж байгаа юм. Таныг энэ 7 хоног бол нэг талаас жоохон комфорт зонд бол оруулна. Гэтэ нэг тийм комфорт зон гэхээр нэг тийм амар юм биш. Яагаад гэвэл энэ хүчрийг сонгосон хүнтэй өөрөө харин дандаа тийм комфорт зонд байхгүй гэдэг байхгүй. Дандаа нэг тийм юмыг ингээд эрсдэлт болсон. Ингэсэн нэг үл яг тэгвэл яг түрүү ордог тийм төрлийн одоо байнуудаа гэж гарч байгаа юм аа. Тэгэхээр юу юм гэсэн үг байна. Таны амьдралын 7 хоногт бол их сонирхолтой байна. Тэгээд тэрэн дээр нэмээд анхааруулах зүйл гэвэл юу байгаа юм шүү. Таны амьдралд бас их сонирхолтой хүмүүс бол орж ирэх магадлал байгаа юм. Нэгсэндээ үүлийн үр, хайрын үүлийн үр яадаг вэхээр хүнээр орж ирдэг. Энэ нь тэгтээ юу гэдгийг заавал тийм эсрэг хүсний харилцаа мэлцээ биш. Тийм дотны хүмүүс, шин танилцал, хуучны хүмүүс ч сайхан орж ирээд амьдралын чинь бас нэг өнгө болж орж ирэх тийм. Тийм төрлийн зүйл бол одоо бас болох магадaltaй байна гэж одоо энэ дэр гарч иж байна. За тэгээд сүүлд нь хэлэхэд бол ийм байгаа юм. Ер нь хосын харилцаа, эсвэл шинээр үүсэх харилцааны тал дээр та яг өөрөө гоё болгож чадвал таны хосын харилцаа бас илүү тийм дайжгүй тал руугаа одоо орох юмаа гэж гарч иж байна. За тэгээд сүүлд нь хэлэхэд ийм байгаа юм. Ийм гоё ингээ энерги юм байгаа нөхцөлд жоохон сэвдэх магадлал өндөр байдаг учраас одоо хүмүүстэй нэг айхтар яг хөө жижиг сажиг муудалцах юм сорилууд орж ирнэ. Энэ нөхцөлний хэвтер хүмүүстэй муудалцах байхыг хичээ. Айлуулах сөрөг энерги өөртөө жоохон орлох хичээ. Яагаад гэвэл ийм үед энэ энерги шин жоохон эмзэг байх магадлал байгаа шүү. За ингэдэм бич. Хоёр дахь нь. За 7 сэлэм. 6 сэлэм уучлаарай. За хөдрийг ажиглавал нэгэн гэр бүл одоо дайнаа цогтож байгаа хайтай одоо юу гэж штэ завин дээр суудсан одоо нэг урсгалаас нөгөө урсгал руу цаашаа явж байна. Юу гэсэн үг вэ гэхээр юу вэ? Энэ хөдрийг сонгосон хүнтэй таны амьдралд сүүлийн хэдэн 7 хоног сүүлийн хэдэн сар гэх юм уу ер нь бас тав тайж юм уу бас хэцүү үйл явдлууд зөндөө болж байна. Яг уу давуу тал нь гэвэл энэ зүйлс аажмаар нэг бас дуус шатанд орж байгаа юм байна. Ийм үнзий амьсгаа авах шатандаа ороо те. Одоо арай тийм зөв сайхан зүйл рүү бол одоо орох гээд буруу хэцүү хүмүүстэй буруу хэцүү зүйлсээс бас одоо холдох үйл явдлууд энэ 7 хоногт одоо болно гэж байгаа юм. Нэгэсэндээ тань одоо энэ сэлэм гэдэг бол амьдралын бас логик бол бас амьдралын сайн бол муу туршлага байдаг. Тэгэхээр 6 сэлэм гэдэг нь сайн бол муу туршлагаа аваад одоо бүтэхгүй газраас холдно, эсвэл бүтэхгүй зүйлээс холдно, арай илүү дажгүй зам руу явна гэсэн үг байдаг юм. Энэ нэг юм байдаг юм шүү. Нэг юм ойлгох хэрэгтэй. Таны амьдралд одоо чинь хэцүү зүйл одоо чинь ингэдэж штэ сорил хичээл те энэ чинь амьдрал болдог зүйлс зарим нь сайхан
зарим нь хөнгөн үйл явдал болно, зарим нь хатуу үйл явдал болно. Энэ болгоныг та гол нь өөр дээрээ анхаарах хэрэгтэй. Одоо нэг хэцүү зүйл ингээд танд боллоо ойлгомжтой. Гэхдээ энийг дараагийн хэцүү зүйлтэй оруулах юм эсвэл бас тэгээд нэг юм балаа зүйл рүү оруулах байхын төлөө ер нь жоохон анхаараарай гэдэг хичээл энэ 7 хоногоос жоохон явах учраас таны амьдрал нэг талаасаа бол зөв тал руу орно. Гэхдээ нөгөө талаасаа бол ер нь бас тийм жоохон бодол ихтэй, бас анхааруулах зүйл ихтэй одоо дайжгүй тийм хандлага руу одоо орох юм байна гэж гарч байгаа юм. За тэгээ энэ нь одоо дан ганц ажил төрөлжүүд юм уу юус гадна илүү хувийн харилцаа арна гэсэн үг байгаа юм. Нэгснээ хатан 3 дахь буюу эмгтэй гэдэг хөлөөр хатны өдөр орж ирсэн шүү дээ. Энд чинь юу гэсэн үг вэ гэхээр илүү тийм энэ 7 хоногс ер нь амьдрал тийм гоё зөөлөн тал руу орно гэж байгаа юм. За зөөлөн гэхээр яа гэсэн үг гэхээр хатуугаас зөөлөн рүү орно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдгийг энэ 7 хоног танд одоо буруу хүмүүсээс холдох, зөв хүмүүстэйгээ уулзрах, буруу газраас холдох, зөв одоо уусгал, айтайхан зүйл рүү орох хэд талын юмнууд илүү их болох учраас одоо юу гэдгийг мэдээж сорил гэдэг учраас одоо юу гэдгийг та дассан газрын даавал зүйл ингээд бас тэнийг үйл хийх гээд байгаа бол болохгүй шүү. Харин тэр зам та одоо буруу хүмүүсээс холдоод зөв хүмүүсээ очиод очин гэсэн солих хэрэгтэй. Харин ийм сорилууд дундаас таны амьдрал таныг зөв тал руу оруулах хэрэгтэй учраас битгий одоо тийм өнгөрсөн дээрээ яагаад би ингэж тэгч битгий харамсараа заяа бүх юм таны зөв замаар явж байгаа. Тэгээд дээр нь амьдралд энэ 7 хоногт аягүй тийм огцом өөрчлөлт гараад байвал энэ болох хэвээр зүйл би одоо энэ болох хэвээр хайр болох хэвээр зөв зүйлээ хүлээж авч байгаа учраас энэ бол нэг тийм зөв зүйл юм гэж хүлээж аваарай заяа. Айхтар нэг тийм яана эсвэл итгэж гэсэн нэг тийм одоо хэцүү бити байгаарай. Угаасаа одоо айцтай бити байгаарай. Угаасаа нэг амьдрал тийш чинь явах хэрэгтэй гэдэг учраас л чиглэж байгаа юм шүү. За харин одоо юу вэ? Гаргалгааны наривчлан хөтөлбөргөө орцгоё. За зоосны хаан гад төгсөр гарч ирсэн. За энэ бол миний хамгийн дуртай хөтөлбөрийн нэг. Яагаад вэ гэвэл энэ хөтөлбөрийг сонгосон хүн та ер нь их тийм одоо мэдрэмжэндээ дагсан нэг л их тийм боддог хэрний бас их тийм шийдвэр гаргах төрлийн юм байсан юм байна. За тэгвэл энэ нь одоо илүү тийм зөв тал руу орж байна. Зоосны хаан бол яг том зургаараа амьдралаа хаачихсаг тэрнийхээ төлөө явна гэж шийдчихсэн хүн байдаг. Тэгэхээр тэр нь одоо зүгээр нэг юм сонин газар руу явах шиг зөв зам руугаа орно. Тэгхийн төлөө би бол юу ч хийхээс буцахгүй илүү тийм дажгүй зам руу орохын тулд намайг одоо яах хүн байхгүй. Бас хорих хүн байхгүй. Би энийг л заавал хийн. Энэ л миний амьдрал илүү зөв болно гэсэн одоо төрлийн байдаг хгүй юу. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр таны амьдрал одоо та өөрөөх амьдралыг яалчгүй том зургаар нь хараад за ингэж болох юм байна. Би ингэх ёстой юм байна. Энийг би ингэж болох ёстой юм. Би ингэхгүй бол би бас болохгүй мэд тэрүү одоо таныг оруулахын төлөө ийм үйл явдал болж байгаа юм аа. Тэгэхээр дээр нь элжиг модуу драндаа гэдэг зүйл байлгахын төлөө бас таны энерги яа гэдэг юм чинь бас таны амьдрал чинь бас илүү тийм зөв хүмүүсийг ярилцах ёстой хүмүүсийг оруулж байгаа юм шүү. Битгий өөрийгөө бас нэг тийм ингэчлээ, тэгчлээ эсвэл одоо юу ялгаа гэж бодох шаардлагагүй бөгөөд таны сэтгхүү хүртэл аюу тийм зөв зам руугаа орно гэж гарч иж байгаа юм аа. За тэгээ бас нэг зүйл дашрын дурдгад нэмж хэлэхэд юм байна. Хүнд тийм зөөлөн сахилга батгч юм байдгийг. Ерөнхий том зургаараа хүн зөв явж байгаа бол жижиг сэжиг юм бол хамаагүй штэ. Яг тэрнтэй адилхан одоо таны амьдрал тань бас ийм зөөлөн сахилга бат хэрэгтэй. Яг том зургаараа би ингээд ийм зүтрүү зөв эрүүл харилцаа руу, эрүүл амьдрал руу, эрүүл гоё юм руу явж байгаа гэж бодож байгаа бол яа шаардлага байхгүй. Одоо гэдгийг жижиг сажиг юм дээр одоо зүрхээ дагаж мэдгийгсэн байхгүй. Зүгээр л өөрөөх амьдралыг хараад за би энэ дээр ингэх гэсэн би тэгтэр гэсэн би энэ дээр хатуучлаа байх хэрэгтэй би энэ дээр зөөлөн байх хэрэгтэй гэдгээ хараад яваа. Заавал өөрөөр нэг тийм би инглээ эсвэл хатуу хөлтөө яарлаа гэдэг бодох шаардлагагүй маа гэж одоо ингэ гарч иж байгаа. Нөгөөдөө таны бас яг тийм байгаарэ гэж гарч иж байгаа. Ер нь амьдралын энэ харилцаа бус зүйлсүүдээр илүү тийм сериосны одоо хатуужилттай яг бүх юм тийм шодроор хөлөж авдаг. Зүрхээ нэг тийм ер нь 2 хэдэн сартаа болдог тийм дагах шаардлагагүй маа гэж гарч иж байна. За тэгдэм байж гэтэл нөөхөн
7 сава. Одоо эн чинь юу яцсан? Таны амьдралд одоо ингээд нэг төрлөөс ингээм орж одоо таны амьдралыг зөв талаас нь 7 хоног ингээд оруулна гэдэг шүү дээ. Гэсэн хэрнээ яалч ч жоохон сорилыг хэд үүлэх бол яалч ч жоохон болно. Одоо эндээс чинь ингээд наанаа байж л та ч юм уу эсвэл одоо таны амьдралд нэгсэндөө энэ чинь гэж байгаа юм. 7 сава гэдэг маань хүмүүс таныг эсвэл амьдралын болж байгаа зүйлс таныг нэг зүйлөөр шахна. Ингэх ёстой, тэгэх ёстой. Чи ийм байж болохгүй. Чи одоо өрхийн тэр үнсэл чи ингээд айлын эзэгтэй чи ийм байж болохгүй, тийм байж болохгүй гэсэн юм руу орно. Тэр тусмаа харин түүмэ гэх ёстой шүү заа юу. Яагаад гэвэл таны амьдрал бол таны л амьдрал. Одоо юу гэдгийг би юу гэж болохгүй сте. Сард одоо сая 500-аар хэвээр арай гэж ингээд болгож байгаа 4 хүүхдээ ээжийг одоо тийм одоо санхүүгийн хариуцлахгүй байна хэвээр ингээд муу амьд шиг жиж болохгүй сте. Тэр хүн өргөдлөөр хичээж байгаа. Яг тэрнтэй адилхан зарим хүмүүс таныг бас ойлгохгүй. Зарим таныг ойлгоно. Ойлгохгүй хүмүүс таныг юм яриад байвал сэтгэнд үсэг түүмэ, чим уулстай майш зайшгүй гарга. Яг ойлгож байгаа хүмүүсийг бол үгийг авзаа. Яг тийм байхгүй бол одоо юу гэдгийг тийм байж ч таны амьдралаас илүү тийм зөв тал руугаа одоо гарна. Яагаад гэвэл та буруу хүний үгийг сонсоод зөв хүний үгийг бас сайн сонсохгүй байна уу гэсэн юм гарч ирж байгаа юм. Энэ бол бас ойлгож ухаарууштай зүйл юм шүү. Яагаад гэвэл таны амьдрал таны одоо харилцаа, холбоо бас таны одоо харьж байгаа хүмүүсээс ялж хамаарат байна. Тэгэхээр та зөв хүнтэй харьцаж байвал таны амьдрал бүр сайхан болгоно. Буруу хүнтэй харьцаад, буруу хүнтэй ярилцж, бурууноос үлгээ авбал таны амьдрал бүр л явцгүй болно. Тийм учраас энэ 7 хоногт ялч бас жоохон буруу хүмүүсээ нүүр тулах, зөв хүмүүсээс бас нүүр тулах асуудал орж ирэх юм шүү гэдэг үзэр гарч иж байна. За тэгээ сүүлд нь дүгнэхэд бол энэ 7 хоногт бол ер нь амьдрал таны жоохон тийм комфорт зон буюу 5 дахын бүсгээр чиглүүлэх болно. Гэтэ яагаад гэвэл та өөрөө харин тийм 5 дахгүй бүстэй харин зөндөө удаан байсан юм шүү гэдэг хөтөр байгаа юм. Тийм учраас битгий юу яагаарай. Одоо юу гэдэг вүлээ. Одоо ямарваа нэг болж байгаа үйл явдлууд битгий ингэж хатуурах чандараа. Зөвхөн уусаа таны зөвдөл рүү оруулах жагаа. Битгий өөрийгөө бас тийм жоохон буруутгаарай. Тэгээд нөгөө талаасаа гэвэл амьдралдаа тийм зөөлөн сэхлэг баттай буюу том зүйлсэр маш хатуу бай. Жирээс ажиг зүйлсэр тайван бай. Тэгээд хүмүүс танд юу гэж зөвлөж чинь тэрийг маш сайн бодож үз. Хэрвээ таныг буруу газар чинь таныг одоо явмаар байгаа чинь байхсан шигээд байвал тэдэнд бол тийм үс харин зүгтаа. Харин зөрөө таны ингээд нэг юм зөв зөнгөрж төлөж байгаа гоё яаж байгаа хүмүүстэй бол бүр сайхан нийлээрэй гэж гарч иж байна. За харин одоо Oracle зүрийг зөвлөсөн байна. Харцгаая. За автор одоо чи юу гэсэн үг гэхээр таны амьдралд одоо юу юм байна? Таны одоо бичих манифест аюу өндөр юм байна. Ер нь ямарваа нэг зүйлсийг та сайхан яг хүслээ болоо гэж байгаа бол аюу сайхан тэр хүслээ сайхан бодоод мөрөөдөөд за тэгээ сайхан тэргээ сайхан бичээд тэгээ сайхан тэргээ сайхан бичээд залбирж байгаарай. Тийм зүйлүүд тань маш сайн байна. Яагаад гэвэл нэгдүгээр таны амьдрал наандаж маш ерөнхий байт юм байна. Ерөнхий юм хүсдэг. Тэгтэл тэрийгээ бичиж буулгахаар тэр нь маш сайхан одоо тийм тодорхой болдог. Арай тэрэн дээр чинь нэмээд бичгээр тэрийж одоо хүслийн манифест нь бас аюу өндөр түвшинд гардыг байна гэж одоо нэвтрэлээр гарч иж байна. Тэгэхээр тэр төрлийн манифестыг хийгээрэй гэж бол хөтөлбөр бууж байна. За харин энэ 7 хоног таны энерги одоо яг ямар хөө байна харцгаая. За сэлэмний бол юу яана? Жохон уур уцаартай одоо юу гэдгийг жоохон юу гэж магадгүй. Яг хувь хүний энерги төвшин яадаг гэдэг юм харахад бол одоо баг зэргийн дайчин, ширүүн, эсвэл баг зэргийн уур уцаартай байх магадлал байгаа тань. Илүү тийм зоригтойч болсон байдаг юм уу? Яагаад гэвэл сэлэмний болвол одоо нэг тийм хоёрын орон жирсэж тийм тэнэг үйлдэл юм уу? Тэнэг хүний одоо хүн нэг тийм мал нохот хөрүүлж байгаа шиг нэг тийм болдог штэ. Одоо юу гэдэг чинь ингээд нэг гоё ошинж өгдөхгүй юу? Дээр үе малчийн малын улгачтай гээл малын бол ягаа мал хулгайлахаа болооч гэсэн чинь юу мал хулгайлах? Яасан мал хулгайлах? Би чинь Монгол орны малын урмын сангал арилж өгч байгаа хүн шүү дээ гэж ярьдаг. Яг тийм маягийн тэнэг зүйлстэй таавс жоохон нүүр тулдаг учраас энэ 7 хоногт яг тэрнтэйг нүүрлэхэд тул уцаатай жив бол малын улгач гэдэгтэй адилхан
яг одоо чи үнэн ярьдэн чи хутлаад чи намайг маллаад байна гэдэг рүүгээ бас жоохон нүр тулал үүднээс жоохон тийм зоригтой шийдэмгий бас сурц энерги юмнууд жоохон тэнд идэвхтэй байх юм байна гэж харж байна. Гэхдээ нөгөө талаас бас эндээ хит стресстэйгүй байхын төлөө та юу явах хэрэгтэй? Одоо бас өөрийгөө жоохон тайвшруулж сурах хэрэгтэй. Бас хайдаар жоохон дарж явах хэрэгтэй шүү. Яг чухал зүйлэр байгаа хэрэгтэй. Жигхэн одоо тийм азарган тийм одоо тас завчдаг яадаг гэдэг сэлэн бэлмээ мандуулаад таллайсан толгой завчдаг бай. Яг бусд үед бол жоохон өөрийгөө тайвшруулж сураарай гэж гарч иж байна. За ингээд 3 дахь өдөр манд дууслаа. Хөдөл төлөвлөлтөнд таалагдсан бол лайк дараарай, шеэр хийрээ, субскрайб дараарай. Аман донешны бол маш баярлах болно. За тэгмүн та гүлийн утхан дээр юу хийх өсгийн явах зорилготой байна те. Юуны төлөө тэмүүлжин гэдэг бичээ явуулбал тэрийн төлөө сайхан манифестигээ залбирлуулж өрөөлөх болно. Тэгээд та бүхэндээ хамгийн сайн нөхцөл өрөө дашин дуртахад ингээд байнгын стресстэй түүхтэй хэцүү нөхцөл байгаа бол та бүхэн юу яагаарай? Өөр дээр байгаа одоо та бүхэн Oracle гэдэг энерги зэрлэг давс хэрэглээд үзээрэй. Ердөө ингээд юу яах болно? 10-аас 20 минут сайхан давстаасанд ороод тэгээд 10-аас 20 минут сайхан юу яачаад өвдөлээ одоо тайвшраад бясал хийгээд 10-аас 20 минут сайхан бясал хийгээд тэгээд шүршид ороход маш сайхан энерги сайхан зэрлэгдээд гоё болох юм байгаа юм шүү. За тэгээд юу яа? Дашин дуртахад хүн нүүртлэх системтэй нүүртлэх хэрэгтэй. Хүн 50 амьдрах хэрэгтэй. Одоо гэдгийг задуул амьдрал ийм байдгиймаа гэж задуулаас сууж болтгүй. Уурлах хэрэгтэй, тэмцэх хэрэгтэй заа юу. За одоо ингээд дараачийн хөтөлбөр дээр уулзъя. Сайн сайхан өсөе. Тэгээд амжилт хүсье. Хайртай шүү.